Дэлхийгээс 598 км-ийн зайд дуу чимээ дамжуулах боломжгүй, агаарын даралтгүй, хүчил төрөгчгүй. Сансарт амьдрал байхгүй. Explore оногтлоо. Explore сонсч байна уу? Explore хариу. Explore. Сансрын нисгэж хөлгөөс гарлаа. Би яах вэ? Доктор Стоун хөлгөөс гарлаа. Би яах юм бэ? Доктор Стоун салгаарай. Үгүй ээ. Хурдан салга, салгахгүй бол наад гар чинь чамайг бүр хол шиднэ. Намайг сонс. Анхаарлаа төвлөрүүл. Надад харагдахаа боллоо. Одоохон би чамайг татаж авнаа. Салга. Чи харагдахаа боллоо. Хурдан салга. Чадахгүй нэ. Хьюстон, би доктор Стоуныг алдчихлаа. Хьюстон, доктор Стоун харагдахгүй байна. Тийм ээ, тийм. Тийм, сонсож байна. Би салгачлаа. Байршлаа илтгээрэй. Мэдгүй, мэдгүй. Би эргэлдээд л байна. Чадахгүй нэ. Байршлаа илтэг. Байршил илрүүлэгч эвдэрсэн. Чадахгүй нэ. Эвдэрчихсэн. Надад харагдахгүй байна. Хилээд байна штэ. Юу ч харагдахгүй байна. Explore харагдаж байна уу? Үгүй. ISS харагдаж байна уу? Үгүй. Анхааралтай бай. Юм харагдана уу? Нар дэлхийн байрлалыг хараад салбилцлаа хэл. Энд хурдан байна. Амьсгалж чадахгүй байна. Чадахгүй байна. Хүчил төрөгч чинь дуусч байна. Сор, битгий залиг. Найруулагч Альфонзо Куароны бүтээл. Гэр чинь хаана вэ? Доктор Стоун. Иллинойс, Зурик нур. Тэнд чамайг хайж байгаа, бодож байгаа хүн бий юу? Би охинтой. Бор үстэй жаахан охин би. Охинд минь намайг бууж өгөхгүй гэж хэлээрэй. Сандра Баллок, Жорж Клуни. Таталцал.